Панангийн Тоосны мангас уураар цэвэрлэгчтэй багц 299 мянга. Өргөө кино театрын урд Smart Electronics. Энэ Панангийн чинь мэдэн. Энэний чинь хүчин дээр цус харвцгалгүй, шигтээсээр өвчлгүй, өдий зэрэгтэй явж байна. Панангийн Хүүхдийн хүчний ангижруулагч хөвсгөр зөөлөн мэдрэмж Pink Soft Baby 4600 төгрөг сансрын бүх салбараар. Цэр ховхолж уушиг цэвэрлэн зүгийн балтай коплет сахаргүй Якоб ханиаднаас хагцсан. Чанар технологиор тэргүүлэгч Mahimpix хувьцаат компани. Шууд хөөсөөрөө гардаг бактерийн эсрэг саван Bubble. Төвс төвлөр тунгалаг Apo Civiros. Дараа төлбөр үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Ханиад коммуны дэвшлэнд өрцөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3-аас дээш насны бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци. Golden Plum. Арттай чацарган. Байгалийн поливитаминд дархлаа сэргээх шүүс. Дараа төлбөр үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. За үзэгчтэй охин дөрөв мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 10 дугаар сарын 23-ны өдрийн мегмар гараг. Улаанбаатар хотод 18 цаг техник минут ТV телевизийн 1-р сугаар радио FM 103.6 төлгөөнөд хамтарч энэ цаг мөчөөс Монгол комментиг орон даяар хүрэхэд бэлэн байна. Та бүдгийн үзэл бодлын чөлөөтөн дээр TVS Mongolia гэсэн пэйж онлайнад бас таны сонсох хэрэглийг цензургүй дамжуулах гүр болно гэдгийг тодтогч уламжлая. За өнөөдөр яригдж байгаа гол асуудлуудыг цахим мэдээллийн сайтууд бичиж нийтэлж байгаа гол халуун сэдвүүд нь юу юм гэдгийг таны оролцоотой ярилцъя гэсэн бодол байгаа. Сошиал бол өнөөдөр нэлээд дойлонтой хөдөлгөөнтэй байлаа гэж хэлж болж байна. За төр засгийн түвшинд ч гэсэн хэд хэдэн байнгын ороонд засаг хуралдсан, хэд хэдэн шийдвэр захирамжууд гарсан. Ач холбогдол агуулгын хувьд бас нэлээд өндөрт тооцогдох юм өдрүүдийн нэг байх шиг боллоо. За манай мэрэгжлийн салбар байгууллага бас томоохон зөвлөгөө зохион байгуулж байгаа юм байна тийм. За энэ талаас мэдээлэл авсан юм байна уу гэж байна. Ерөнхийдөө бас л одоо сүүлийн үед яригдж байгаа сошиалын асуудлыг чинь нэлээд өндөрт яриад байгаа юм байна тийм. Тэгсэн мэт тэрийг одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл гэж үзэх үгүй юу? За тэрэн дээр нийтлэгдэж байгаа мэдээ материал дээр ямар анхаарал хандуулахын ёс зүй гэж юу гэх мэтийн сэдвүүдээр л ерөөхдөө асуудал өрнөсөн байлээ. За өнөөдрийн гол сэдв бол уулуурхай. Яалт байхгүй. Уулуурхай салбарт бол асуудал өрнөж байна. Баянгар аймгийн Загсумын иргэд малчид төлөөлөлтлүүд өнөөдөр төр засгийн түвшинтэд холбогдох шаардлага мэдгдлээ өгөөд явсан. За Хөвсгөл аймагт хөгжлийн биш уулуурхайн баялаг зөөх гэж байгаа төмөр зам бол бидэнд хэрэггүй гэсэн ийм иргэдийн эсрэг үзэл бас гарч ирсэн. Үүний дараагаар бас энэ оюут толгойд хяналт шалгалт хийж байгаа их хурлын ажлын хэсгийн нөхдүүд яагаад нам болчихвоо? Ямар нэгэн лобби ирэх шигт автцсан юм зүйл байна уу гэдэг зүйл яригдсан. Өшөө араас нь Эрдэс 5 толгой компани асар олон жил бас нүүрсээ хулгаад алдсан тухай асуудал яригдж энийг засгийн газрын хэрэглэх газрын дарга баталгаажуулсан ийм мэдээлэл тайлбарыг нийтэд өгсөн. За яг ийм асуудалтай зэрэгцээд ямар зүйл өнөөдөр өндөрт гарч ирж яригдж байгаа хэрэг Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж исэн гадаадын банк буюу Монголын одоо нутаг зэвсгэрээр дамжин өнгөрж байгаа төлбөр тооцоонд валютын урсгал үндсэндээ хаагдж байгаа ийм мэдээлэл бас гарч ирсэн. Одоо манад бол үндсэндээ гадаадын төлбөр тооцоо ер нь олон улсын ийм гүйлгээ төлбөр тооцоо хийдэг өөрөөр хэлэх юм бол ам долларын ийм арилжаа явуулж байгаа хоёрхан банк үлдсэн юм. Энэ хоёр Монгол улсын дансыг хаах тухай мэдээлэл бас хүргэлцсэн. За ингээд их сонирхолтой үйл явдлууд өрнж эхэлж байна л да. Их хурал дээр Монгол улсын ерөнхий прокурорын хэд хэдэн асуудлаар байр суурь тайлангаа сонссон. За одоо эндээс цаашаага бас маш олон хэргийн учир зангилаа ингээд хөврөх ийм магадaltaй болоод ирчихсэн. За ер нь бол өнөөдөр улс төр уулуурхай салбар халуухан байсан өдөр байна. Урайгаа хэлж байгаа үзэгч таны оролцоотой ярина да. За Монгол комментэд нэгдэцгээе. За та бүгд нэгдээд нийлээд ороод ирээрэй. Таны санал бодлыг TVS Mongolia пэйж цензургүй дамжуулахад бэлэн байна гэдгийг тодтогъё. Нэвтрүүлгийн аль бие усны ивэнтгэгч байгууллага Golden Plum эрүүл мэндийн цэвэр үзмний шүүс сундаа сэлтэр ивэнтгэж оролцож байгаа гэдгийг дуулгая. Монголчуудын бүтээсэн цахилгаан машин олон улсын үзэсгэлэнт тэргүүн барь гэжсэн. Icon цэгмэний мэдээ.
За энэ мэдээлэлээр би өнөөдөр Монгол комитиг эхлэе гэж бодсон. За Бээжин хотод жил уламжлалт болон зохион байгуулагддаг цахилгаан автомашин болоод түүний шилдэг технологи олон улсын үзэсгэлэнд Монгол улсыг төлөөлөн бэлэг дээд сургуулийн дэргэдэх бэлэг эрдэм шинжилгээ судалгааны төвийн хамт оролцсон. За хууль зүйн сайд асан дөрвөлжмөр удирдсан энэ баг үзэсгэлэнд өөрсдийн зохион бүтээсэн Salvo буюу Аянган мотор нэртэй цахилгаан автомашинаараа анх удаа оролцож хөдөлгүүрийн төрөлтөнд тэргүүн байрыг эзэлсэн. За энэ бол яг одоо техник технологийн салбараас Монгол улсын тэргүүн байр ийм өндөр зэрэглэлд үнэлэгдэж байгаа анхны бөгөөд цорын ганц бүтээл. За өөрийгөө цэнэглээд явах энэхүү машин олон улсын үндсэндээ яг энэ чиглэлд оролцсон 1500 гаруй бүтээлүүдээс шилдгээр шалгасан. За энэ машин өөрийгөө цэнэглээд явдаг. Гаднаас ямар нэгэн цахилгаанаар цэнэглэх шаардлага байхгүй, өндөр үнэтэй батарей хэрэглэхгүй, хамгийн энгийн гэдгээрээ шалгасан. За авсан цом үргэлжлэл ингээд сэлтэн байна да. Би одоо хэл мэдэхгүй учраас мэдэхгүй юм. За ямар ч үсэн энэ үзэсгэлэнт дэлхийн улс орнуудын 2500 гаруй шинэ технологи бүхий машин тавигдсан гэдэг л ийм мэдээлэл байна. За ингээд юу гэж хэлэх гэж ирэхээр зэрэг Монгол залуучууд Монголын инженер техникийн баг хамт олонны ур чадвар төв дэлхийд үнэлэгдэж байна. Тэр тусмаа технологийн одоо элит гэгдэж байгаа энэ ч одоо үндсэндээ бараг дэлхийн технологийн төв гэж нэрлэгдэж штэ Бээжин бол бүгд найрамдах хятад ард улс бол. За энд оролцсон дэлхийн 150 гаруй орны 2500 орчим ижид хөдөлгөөний өрсөлдөгчдөөс моторын ангилалд бол тэргүүн байрыг эзэлсэн бэл. За янз янзын байдлаар сошиалч шуугж л байна. Одоо өөрийгөө цэнгэлдэг, тэгээ батарей хэрэглэдэггүй гэдэг гэхээр эн чинь төгсгөлгүй мотор болчихж байгаа. За энэ бүтээл бол бид мдээгүй байж хахад дэлхийн мэдээд ингээд өнөөдөр шуугж байгаа гол сэдэв болоод айкон дээр гарсан. За Ньюсийнхэн бас өнөөдөр их гоё сурвалжлага хийсэн байсан. За олон улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өдрийг угтаад нийслэл Улаанбаатар хот бас одоо Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас санаачлаад нэг сайхан арга хэмжээ зохион байгуулсан байсан. Энэ юу гэхээр зэрэг хөгжлийн бэрхшээлтэй 3 хосыг хуримыг гэрлэх ёслолын төв ордонд үн төлбөргүй зохион байгуулж өгсөн байсан. Тэгээ одоо ёслоо нэгнийхээ төлөө, нийтийнхээ төлөө гэж байгаа энэ үйл хэргийг би бас өнөөдөр алдаршуулнаас урьдчилж танилцуулъя гэж бодсон. News цэгмээ сайт энэ мэдээллийг сурвалж байлаа. Тэгээ хөгжлийн бэрхшээлтэй 3 хос өнөөдөр гэрэлтэд баталгаажуулж баяраа тэмдэглэж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдрийг угтаж байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар нийслэлийн гэрлэх ёслолын ордонтой хамтраад энэхүү ажиллагааг үн төлбөргүй зохион байгууллаа гэсэн ийм мэдээллийг бас News өнөөдөр сэрүүлсэн байсан. За энэ гоё үйл явдлыг гэрчилж маш олон хүчсэн байлээ. Тэгэд яг одоо нөгөө эрхийг хамгаалах дэлхийн нийтийн өдөр тохиож ирж байгаа. Тэгээд энэ үед нь ийм сайхан арга хэмжээ зохион байгуулж өгсөн гэд тэгэхээр одоо маш их сэтгэл дүүрэн байна лээ. Одоо бид нар ч бас нэг айлд гэрэл асаацсан тухай мэдээллийг дөнгөж өнгөрөх өдөр яриа байж байгаа байлаа. Онцгой байдлын ерөнхий газар тангар хөргөөд зүтгэж байгаа. 79 жил байгаа. За мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хамгаалах олон улсын эрхийг эрхийн өдрийг тохиолдуулаад за энэ гэрлэх ёслолын ордонтой хамтраад хөгжлийн бэрхшээлтэй 3 залуу улсыг гэрлэх боломжийг хангаж за энэ гэрлэх ёслолын ордоноос үн төлбөргүйгээр хоёрын төлөвлөлтөд зохион байгуулах хэмжээ зохион байгуулж байна. Тэгэхээр баяртай. Тэгээ нэг зохион байгуулахад нь тус болж гэрлэх ордныхондоо бас баярлалаа бид нар ийм сайхан боломж өгсөн. Аз жаргал хүсье. Өшөө гэрэлж байгаа хамт тусуудаа аз жаргал хүсье. Амьдралд нь сайн сайхныг хүсье. За тэгээд ийм гоё эерэг энерги түгэж байгаа үйл явдал бол мэдээллийн захим сайтуудад олон байлаа. Гэхдээ бидний алга таших, баяр хүргэх энэ мэдээллээс илүү бас ярилцаж, санал бодлоо оролцуулах, үг зөвлөлөө илэрхийлэх сэдвүүдэнд давамгаалчаад байна. Хэд хэдэн чухал асуудлууд өнөөдөр төрөлцөхийн түвшинд яригдж байна. За нэн тэргуунд улсыг хуралдах Монгол Ардын намын бүлэг Цэрэбат сайдын 54 тэрбум төгрөгийг хасж байгаа ийм мэдээллийг мэдээ цэгмийн сайт нийтлсэн байна лээ. Цэрэбат сайдын 54 ч юу ах вэ? Нөгөө шүүлтүүрний 54 тэрбум бүлэг дээр унсан ийм мэдээллийг мэдээ цэгмийн сайт сэрүүлсэн байсан. За 33-ны бүлгийнхэнд их төсөв тавьж инх болтын талынхыг зориуд гадуурлахлаа гэсэн ийм байр суурь хүртэл яригдсан гэж. За олон нийт эсэргүүцэд байхад энэ чигээр нь батлуул засгийн газар болоод намын нэр хүндэд халтай үүнийг хасъя гэсэн санал гаргаад ингээд 500 мянган төгрөгийн утаа шүүгч борлуулах гэж байсан, 100 мянган айлд суйрлуулах гэж байсан, 54 тэрбум төгрөгийн өртөгтэй
утаа шүүгч янданд суурилуулах шүүлтүрний 54 тэрбум төгрөгийг энэ удаа цуцалж буцааж байгаа гэсэн ийм мэдээлэл. За гэхдээ энийг яг хасж байгаа гэдэг ухтгуунаараа бас ойлголт тухаар буруу юм билээ. Энэ зөвхөн янданд шүүлтүүр суулгахад зориулаад 54 тэрбум төгрөг төсөөлсөн чинь болохгүй юмаа гэж эргүүлж татж байгаа болохоос утаанд зарцуулагдах 196 тэрбум төгрөг бол хэвээр үргэлжлээл явах юм билээ. Бид ч гэсэн ийм л байр суурьтай байгаа шүү дээ. Энэ 54 тэрбум төгрөг утаандаа зориулагдах хэрэгтэй. Гэхдээ үр дүн гарах ажилд үгүй ядчил ипотекийн санхүүжилтэнд орвол их хэрэгтэй байна л гэдэг зүйлийг л ярьж байгаа шүү дээ. Одоо санхүүжилтгүй гацсан байж шүү дээ. Салбарын сайд нь болохоор зэрэг ипотек гацсан юм байхгүй үргэлжилж байгаа гэдэг нэг юм пид мэдэгдэл хийчихэл яваад идэг. Яг арилжааны банкудаар яваад амьдрал ямар байгаа, нөхцөл байдал хэр байгаа, ипотек хүлээж байгаа хичнээн мянган хэдэн 100 айл өрхүүд байна гэдгийг огт мэдэхгүй явж байгаа. Үгүй ядчил ийм санаачлагууд иргэдээс гарч яана гэдгийг бодож тусгаад төр үйл хэрэгтэй ингээд чингээгээд явдаг байсан бол өнөөдөр ийм хөгийн яриа, ийм хөгийн хэрүүл тэмцэл үүсгэргүй байлээ шүү дээ. 10 дугаар сарын 23-ны өдөр өнөөдөр би эргээд үзэгчдэд өнгөрсөн жил агаарын бохирдлыг бууруулах үндэсний хорооны хуралдаж исэн мэдээлэлээс танилцуулъя гэж. Өнгөрсөн жил үдээд ямар зүйлийг хилцэж засгийн газар юун дээр шийдвэр гаргасан гэхээр зэрэг 10 дугаар сарын 10 гэхэд нийслэл Улаанбаатар хотод хэрэглээний шахмал түлшсний 80%-ийг нийлүүлсэн байна гэдэг үүрэг авсан. Ширхэг байхгүй. Үгүй ядчил нийслэлийн нэг дүрэг. За сонгон архын дүрэг гэхэд 8 хороонд сайжруулсан буюу шахмал түлш очсон байх ёстой. Энэ хугацаа өнгөрөөд 10 он. 13 он. Ширхэг байхгүй. Одоо энийг хэрэгжилж байгаа айл байгаа Улаанбаатар хотод. Одоо нийлүүлж эхлэегүй. Одоо боловсруулж эхлэегүй шахмал түлш чинь хизээ нийслэлд орж ирэх юм бэ. Тэгээ түүхийн нүүрс орох хоригдсон. Одоо наалахын чинь нүүрсний үн дийлдэхэ байл шүү дээ. Хулгаагаар зэлхийгээр орж ирж байгаа ганц нүүрс нь. Тийм сонин авцалтлахгүй төрийн бодлого ерөөсөө энэ утаа буурахгүй юм байна. Би одоо өнөөдөр ерөөсөө нэг ойлголтын дээр бат итгэжээд энийг би бүр иргэдэд хэлье гэж зорж хэлж байгаа. Энэ утаа буухгүй юм байна. Ийм төр, ийм засаг хэд солигдоод хитэн хин гэдэг цэрэн батууд гарч ирээд юу ч өөрчлөхгүй юм. Энэ өнгөрсөн жил ийм л юм ярьж байсан бид нар. Засгийн газар хуралдаа тийм шийдвэр гаргаж ирсэн. 10 дугаар сарын 10 гэхэд 10 дугаар сарын дунд үе гэхэд нийслэл Улаанбаатар хотод нийлүүлэгдэх нийт шахмал түлшний 80%-ийг хангасан байна гэл. Ийм 10 компани гэл зарлж ирсэн. Одоо би худлаа гүтгээд байна уу? Хаана байна нөгөө 10 компани ч төсөл аваад явсан 10 компани. Одоо иргэд хараа төлөх түүхий ч нүүрсгүй, боловсруулсан ч нүүрсгүй. Одоо нөгөө сайжруулсан 100 газар авсангүй, янданчгүй одоо ингээд өөрөөр хэлэх юм бол зүгээр 20 дугаар зууны Тэнгэрлэг монголчууд утаанд хордож өгөхгүй гэдэг нэг тийм омогшилтойгоо нүцгэн үлдэж байна. Та нар бол яг л хэсэг хэрэлдэж байгаа нэг өдөр фүнк гээл онгоцон цуугаал алгал болно шүү дээ. Тэгэл нэг цагаан сар үеэр буудаг уламжлалыг ямар мэдэхгүй шүү дээ. Ийм юм л байна. Тэг ярихгүй байж болохгүй. Тэр өнөөдөр тэр агаарын бохирдлын асуудал дээр бас яригдчихсэн нэг зүйлүүд байсан л да. Юу гэхээр зэрэг өнгөрсөн хугацаанд 180 орчим тэрбум төгрөг улсын төсвөөс зарцуулсан. За дээрэс нь олон улсын боцолтгүй тусламжид 200 орчим сая төгрөг 200 орчим сая доллар гэж байна. Зээл бол нийлэн байгаа юм тийм. Зээл бас байгаа. Тэгээ энэ яадаг гэхээр зэрэг ерөнхийлөгчийн дэргэдэх агаарын бохирдлын эсрэг зөв нийслэлийн агаарын чанарын нийслэлийн агаарын чанарын засгийн газрын хажууд ажлын эсрэг. Тэгээ энэ дотор нь ажиллаж байгаа хүмүүс солигдоод яваад идэг. Баян нэг ажлын эсүүд ингээд солигдож идэг. Эргээд хариуцлага тооцдог ямар ч механизм байдгүй гэдгийг өнөөдөр ярьж ийл л дээ. Тэгээ одоо Цэрэн Бат сайд тэгсэн шүү дээ. Би хар толгоороо хариуцна гэж ярьж ирсэн. Одоо дараа нь тэгээд энэ үйл явдлын дараа ингээл яваад өчөд хариуцлагыг хинч тооцохгүй. Би яг хэлээд байна шүү дээ. Өнгөрсөн жилийн 10 компани, сайжруулсан төлөв үйлдвэрлэх 10 компани хугацаанд тэр нүүрсээ нийлүүлж чадсангүй. Тэгээ тэрийг хардлагаар хариуцахгүй хайцсан тэгээ өнөөдөр. Нэр нийслэлчүүд юу төлөх нь одоо хамгийн эхлээд хэлье, шударгал хэлье. Хамгийн эхлээд хаанаас асуудал хүндрэх вэ гэхээр сургууль цэцэрлэгүүдээс асуудал хүндэрнэ. Сургууль цэцэрлэгүүдээ яаж алгах гэж. Бүгд төвийн халаалт дулаантай байгаа юм. Яаж болдог билээ гэдэг жишгийг бүгдээрээ мэдэн шүү дээ. Одоо энэ 7 хоногийн сүүлээс эхлээд гүйдэрч эхлэх гэж. Цагаагаар мэдээлэл ингэ явчих. Ийм муухай хариуцлагагүй тэгээд ингээл за яг тэр 54 тэрбум төгрөгийн шүүлтүүрийг тавьж болох л байсан байх. Хойдон эрхчил гарсан үр дүн байхгүй болохоор хэний хардлагаар хариуцсан гэдэгтэй бид юу ярих юм бэ? Тэр өнөөдөр тэр ажлын хэсгийн нэг өгсөн мэдээллийг сонсооч. Жид болгон
агаарын бохирдлын хэмжээ өсөж орж ирдгээ гэдэг ганцхан мэдээг хэлж байлаа шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол төр түмнээс сүрдүүлдэг болсон байгаа байхгүй. Утаатаа тэмцэж байгаа нөхдүүд чинь. Өнгөрсөн жилийнхаас өнөө жилийнх өсчихжээ. Өнөө жилийнхаас эх жилийнх өсөх төлөвтэй байна гэдэг ийм дарамтаар энэ утааны бизнесийг л хийд юм байна л. Түүнээс ч даачтай 20 жил зодтолтлоо хитэн тэрбум төгрөг зарцууллаа. Бага боловч нэг үр дүн үзэгдэхээр боллоо шүү дээ. За хэд хэдэн мэдээлэлүүд байгаа. Мэдээ цэгийн сайт Эрдэнэ төлөвлөрийн удирдлагуудыг Европын орнууд руу нэвтрэхийг хориглосон байна. За энэ ноцтой мэдээллийг их сурвалжаас нь дуулгая. За энэ үйлдвэрийн 51 бол Эрдэнэ төлөвлөрийн 51 болоод 40% төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүд нийлсэн 50 орчим хүнд энэ шийдвэр үйлчлэхээр болж байгаа. Стандарт банкны хэрэгтэй холбоотой Эрдэнэ төлөвлөрийн удирдлагууд болоод тууцын гишүүдийг Европын холбооны улсууд руу нэвтрвэл шууд баримтлах шийдвэрийг Английн арбитрийн шүүхээс гаргасан гэж. Яагаад ч хүмүүстэр бид энэ дээр яриад байгаа шүү дээ. Одоо энэ Англи арбитрийн шүүгч юм болохоор 51-49 гэдэг ялгаа байхгүйгээр шийдвэр гаргачихж байна. Аль нь ч хамаагүй. Нэр бүхий ийм 50 хүн Европын орнууд руу нэвтрэхийг зардах юм бол шууд саатуулах хэрэгтэй олон улсын шүүхийн шийдвэр хэрэгжээд эхэлсэн байна шүү дээ. За би яг мэдээ мэнийг сурвалжаас энэ материалыг хүргэж байгаа шүү. Бид энд тест болж гин бол гэж яриад байсан. За дараа нь Стандарт Чартед CCBC банкуд Монголын банкуудын дансыг хаахаа мэдгэж байна. Яг энэ асуудал дээр чинь улбаатай байхгүй. Энэ эдийн засгийн нөхцөл байдал 2 жилийн өмнөхөөс дээрсэн ч олон улсын томоохон банкуд Монголын зах зээлд эрсдэлтэй гэж харсан хэвээрээ. Тэд манай банкуудын дансуудыг хааж Монголын зах зээлд төлбөр тооцооны үйл ажиллагаа явуулахад зогсоосон тухай мэдээлэл хэд хэдэн удаа бидэнд ирж байна. Энэ 2013 онд кредит 14 онд ING банк, Wells Fargo, Citibank 17 онд Deutsche Bank тус Монголын зах зээлээс гарснаар ам долларын төлбөр тооцоог дамжуулагч гол банк нь Стандарт банк, China банк. Гэтэл энэ хоёр банкч Монголын банкуудын дансыг хаахаа мэдэгдээд байна. Энэ бол сөрөг мэдээлэл гэж. Одоо тэгээд энэ гүйлгээ хаагур юугээр хийгдэн гэсэн үг. Юунаас болов? Яав гэд ингээд үзэхэр ерөөсөө бүх нөхцөл байдал энэ эрх баригчдын оролцож байгаа. Энэ эдийн засгаа хүртэл ус төржүүлж байгаа нөхцөл байдал хандлагаас ч болж шít. Эрүүл сарвал салбар үлдсэнгүй шít. Ууд уурхайн салбарыг ус төрчид тоглолоо. Эдийн засаг банк санхүүгийн салбарыг одоо ус төрчид тоглолоо. Талцаж шоудад гол хэрэгстэй болгочихлоо шít. Энийний үр дүн нөхцөл байдалд нь харалт. Өнөөдөр эдийн засгчдын төлөв ярьж шít. 2019 оны 10 дугаар сар буюу жилийн дараах төсөөллөөр ам долларын ханш 3,000 төгрөгөөр төгсөн байна гэж. Тийм нөхцөл байдлууд байна да. Энэ Зинда цэгийн их сурвалжтай байна. За Арслан цэгийн өнөөдөр ерөнхий прокурор зоригийн хэрэг илэрсэн цаашдаа дахин шалгах шаардлагагүй гэсэн гарчигтай материал нийтлсэн. Зоригийн хэрэг илэрсэн. Хэсэг хүмүүсийг залуучуудыг саатуулсан байж штэ. Захиалагч нь хий. Тэгээ захиалагч нь тодорцсон учраас хэргийг хааж байгаа мó гэж ойлгосон чинь захиалагчийг илрүүлэх хугацаа дууссан учраас гэж штэ. Тийм тайлбар явж байгаа юм. Тэгээ өөрөөр хэлэх юм бол энэ хүний хэрэг ингээд дуусч байгаа юм. Одоо ерөнхий прокурорын тайлбараар бол тийм л мэдээллийг авлаа штэ. Энэ байж штэ. Улсын хурлын гишүүн ил болд асуугаад. Зоригийн хэргийн зарим хэсгийг нууцаас гаргах шийдвэрийг засгийн газраас гаргасан хэрэгжсэнгүй гэж. Тэгсэн чинь ерөнхий прокурор инк хамгаалсан. Энэ хэрэгт төр тусалцаа дэмжлэг үзүүлж ирсэн. Зоригийн амь насыг хөнөөнө гэж 3 хүн хөнөөсөн гэж 3 хүнд ялгааноос. Хуулийн хүрээнд шүүхийн шийдвэр нэгэнд гарсан. Шүүхийн эдсийн шийдвэр гарсан учраас энэ 3 хүнийг гин буруутай гэж үзэж байгаа. 18 жилийн дараа энэ хэрэг илэрсэн. Цаашдаа дахин шаардлага байхгүй хамгийн сүүлд булганы өгсөн мэдүүлэгт хэрэг бүртгэл нээгээд ажиллаж байна. Ингээд зоригийн хэргийг дахид цаашаа шалгах шаардлага байхгүй гинэ. За энэ 3 хүн бол шүүх шийдвэрийн нэгэнд гаргацсан учраас Монголын 3,200,000 иргэн төр нийгмийн нэр зүтгэлтэн Санжаа сүрэнгийн зоригийг энэ 3 хүн алсан шүү гэдэг. Өөрсдөө ч баг захиас эзэдсэн шүү гэдэг ийм ойлголтын дээр ерөнхий прокурор мэдээлэл өгөөд хаачлаа. Одоо товчхон бол энэ зоригийн хэргийг дахиж бити яриа л гэж. Хууль зүйн сайд өөр юм яриад байгаа шүү дээ. Шүүх бүртгэгч бас өөр юм яриад байгаа шүү дээ. Гэрч хохирогчдын төлөөллүүд нь бүр их ноцтой асуудал яриад байгаа шүү дээ. Яагаад өнөөдөр булганы өгсөн мэдүүлэгтэр хэрэг бүртгэл нээчээд зоригийн хэргийг хаачиж байгаа юм. Энд чи юу болоо явчих? Хоёр тусдаа болоо явчих. Ийм их ноцтой сонирхолтой энийг Арслан цэгийн үзэгч тавг ороод үзэж болно. Өнө гайхаш бармаар ийм юмнуудын Монгол төрдөл өрнөх юм.
За гишүүний гих мөнгө 50000 дахин өссөн. Энийг би өөр үзэгчдэд заавал дуулах гэж бодсон. Гишүүний тойргийн мөнгө гэдэг ингээд эхлээд 100 сая төгрөгнөөс эхэлж ирсэн. Энэ мөнгө одоо 50000 дахин өссөн. Энэ хугацаанд Монголын жирийн албаагчдын цалин 5 дахин ч өсөөгүй. Иргэдийн цалин 5 дахин ч өссөнгүй, эрх баригчдын тойрогтой гэдэг нэртэй гишүүдийн мөнгө нь 50000 дахин өслөө. Яаж энэ ухсах орн чи үндих юм бэ үүдэл. Мэдээ цэгийн энэ материалыг ороод үзээрэй. Тэгээд би яаж энэ хэр зэрэг ийм төр иргэдээсээ тасарч юм байна л да. Ийм төрийн төшөөд амьдралаас холдчихдаг юм. Хэвээ аргагүй дээ гэж хэлмээр ийм нөхцөл байдлууд. За өнгөрөх өдрийн одоо юу гэдэг хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн гол сенсац бол энэ синий телевизээр гарсан мэтгэлцэн байлаа шүү дээ. Монгол улс парламентын засаглалтаа байх юм уу? Ерөнхийлөгчийн засаглал руу шилжих юм уу гэдэг мэтгэлцэн. Энэ үеэр хот өдөржсэн их хурлын гишүүн асан Монгол улсын баатар хүн талхаа хувааж идэж байгаа. Ургамлын тосоо грамалж авж байгаа ард иргэдийг машин өгсөн ч авахгүй гэж байна. Тэгээ Монголын ядуучууд нь хүртэл их цамаан болцсон гэдэг ийм санаа гаргаж ирж хэлэх юм бүр маш олон хүн үзсэн л бүр дахин сонсоход баймаар ийм нөхцөл байдлыг ийм хүнээс сонсох энэ хараа. Ядуурл байгаа нүн гэхдээ манай ядуурл байгаа нүн гэхдээ манай бас зарим нэг хэрийн ядуу иргэн болвол одоо Оросын Москвичиг аваад очиод аав гэвэл одоо ер нь тоож харахчгүй. Яг үнэ. Манай улсын уу? Одоо та нар харахгүй одоо тэр одоо ядуучуудын одоо би ядуучууд байгаа гэдгийг хэлчихэж шүү дээ тийм үстэй. Гэхдээ одоо хэрийн иргэн бол өнөөдөр одоо Москвич авалчийг үл тоож харчихгүй хаа. Ядуурл байгаа нүн гэх хэрийн иргэн Москвич аваач гэх юм бол тоож авахгүй гэдэг юм да. Үнэгүй машин өгье гэсэн ч одоо Монголд авах ядуу байхгүй болсон гэж байна. Яш та яг ямар хандлагаар нь ярьж байгаа би юугс ойлгох. Монголд бол ядуучууд байгаа би хүлээн зөвшөөрж байна ойлгож байна. Гэхдээ хэрийн ядуу бол гэх ингэж их юм. Баатар минь та хаана байна? Эсвэл үнэндээ гайхаж. Москвич авах байтугай тэр чин тосоо грамалж авалж талхаа хувааж авдаг. Хувааж авдаг байхгүй юу? Одоо ч гэсэн яваад үзэлтэй. Бүх дэлгүүрт элсэн чихэр грамаар зарагдаж байгаа. Хилээр нь элсэн чихэр авдаг гэл тун баг штэ. Цөөхөн байхгүй юу? Тэгж яхад бүгд бүтэн Москвич хөхөд бол авахгүй гэд сууж явах тийм ядуу хүн гэж байх уу? Энэ харин бүр одоо бүр доог тохоо юм уу, доромж юм уу юусоо ойлгохгүй болчиход байгаа. За, сэтгэлээсээ явуулъя. За, Баянзүрт дүүргийн 4-р ороод Орчин гудамжинд 3 ширхэг байр байдаг. Байр одоо хүртэл халаалтаа авч чадахгүй байна. Глобын мэндийн өргөх хүний эрх ашигаас болоод төрийн ямар ч шалбар хөдлөхгүй байна. 3 байрны 130 өрх буюу 300-аас 400 хүн хөлдөж өглөө. Бидний хинт сонсохгүй байгааг далимдуулж. За, энэ хүн Баян айл өрхүүдээр тоглож байна. Хотын захиргаа хальт хурал хийсэн тэр хурлаар нь зөвхөн нэг талыг барьсан шийдвэр гаргасан. Бид одоо яах ёстой вэ? Хүүхдүүд эхнээсээ өвдөд эмнэлэг твтэд эхэллээ гэсэн байна. Утаа нэрээр мөнгө угаадаг шүү дээ. Утаа буурчвал угаах мөнгө болчихно шүү дээ гэсэн байна. Сайн хоёроо би өнгөрөх 7 хоног бичиж байсан. Энэ жолооны өмнөх ямар журмаар хятад гүрний карманд ороод байна вэ гэсэн байна. За амжилт хүсье гэсэн байна. Шахмал түлш утаагүй зух яндангийн шүүлтүр энэ төр бол худлаа шүү. Утаанаас салах өөр шийдэл байгаа шүү дээ. За Монголын ард түмнээ сонгогдсон ерөнхийлөгчийн бүх хүүхдэд 20,000 төгрөг олгох хуулийн төслийг Монгол Ардын намын 32-33 бүлгийнхэн коноптож унахчаад монголчуудын 76-гийн нэгээс нь сонгогдсон Монгол Ардын намын нэр бүхий гишүүдийн санаачсан хуулийн төслийг дэмжчихлээ. За ерөнхийлөгчийн санаачилж баталсан бол нэлээд хэдэн сарын өмнө олон хүүхэд 20,000 төгрөг авч олон гэр бүлийн орлого нэмэгдэл байсан. Монгол Ардын намын хүүхдийн ажиллаад байна л гэмээр байна гэсэн байна. За ингээд түрүү хэлжсэн дээ. Эдийн засаг дээр уус төржөд унах, уул уурхай дээр уус төржөд байхгүй болчихсон. Одоо хүүхдүүд дээр хүртэл уус төрждөг байхгүй. Тий одоо энэ дээр байна штэ. Ерөнхийлөгчийн тамгын газар алтны компаниудад шалгалт хийгээ явж ирэх гэдэг ийм яриа одоо их хурлын танхим дотор яригдлаа штэ. Одоо энд чинь бол ерөнхийлөгч маш зүг зүгтэй санаачлаг гаргасан тухай асуудал яригдж байгаа штэ. Одоо халуун дээр сонсогч гоо. Энэ улсын хурлын гишүүн элдв хүчрүүн дүр шуулганы танхимд хэлж байгаа. Ерөнхийлөгчийн тамгын газар гэдэг газраас нэг алтны одоо нэг групп шалгалт гаргадаг болсон. Нөгөө нэг юу үлээ нэг монголчуудын хөдөлгөөн байдаг шүү дээ. Тэр нөхдүүд очиод одоо нэг баахан дээрэнтэг шантажлдаг, бооддаг гэдэг шиг л одоо нэг ийм юмнууд. Баян хонгор аймагт одоо миний над байгаа мэдээлэл 3 удаа очсон. Тэгээ энэ асуудлын салбарын яам мэдэхгүйгээ сууж явах юм.
мэдээлэл байхгүйгээ сууж явах юм. Осолдохгүй мэрэгжлийн хяналтыг аймаг орон нутгийн хяналтын байгууллагуудыг тэр ажлын хэсэгт оруулаа явуулдаг юм байлээ. Тэгэхээр эх оны төсвийн орлогын 27.1% нь одоо жишээ нь уул уурхайн салбараас орж ирэх орлого байна. Энэ дотор алт тус томоохон байр суурийг илчилж байгаа. Тэр энэ алтыг дагсан гажуудтай зүйлүүд их болчихлоо. Тэгээд очсон газрууданд хүн дарамтлагдаг. Хүн дарамтлах мөрөөрөө дарамтлахгүй хажуугаар нь худлаа ярьдаг. Их хурлын гишүүд чинь авилгалынхаа мөнгийг авцсан. Аймгийн дарганаас ч авцсан. Одоо та нар бодчихсон. Ажгаад нэг нөтүүд 100,000 төгрөг 500 сая төгрөгөөр өгдөг. Нөгөөдүүд нь орон гажууд бий удаад байгаа асуудал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Одоо Баян-Хонгор аймагт яах вэ гэхээр бичиг баримтын бүрдэл байхгүй. 2000 оноос хойш баахан лиценз авсан нөхдүүд арилжаа бодчихсон. Ажгаад нэг нөхдүүд 100,000 төгрөг 500 сая төгрөгөөр өгдөг. Нөгөөдүүд нь орон нутгийн нөгөө нэртэй завтай одоо хүнд гарууд. Тэгээд очсон газрууданд хүн дарамтлагдаг. Хүн дарамтлах мөрөөрөө дарамтлахгүй хажуугаар нь худлаа ярьдаг. Их хурлын гишүүд чинь авилгалынхаа мөнгийг авцсан. Аймгийн дарганаас ч авцсан. Одоо та нар өрх болгонд 200,000 төгрөг өгдөг. Тэгээд та нар мөнгө авахгүй хогч шүү. Бид нар алтаа ухлаа гэдэг ингээд арай. Эднэртэй тэмцээ зүтгээд идэг. Тэгээд яг хөглөр энэ хажуудлыг арилгах боломж нь үнэхээр хомс болчиход. Их хурлын гишүүд нэг иймэрхүү нөхцөл байдалтай сууж байна одоо. 2000 оноос хойш лиценз цуглуулсан хүн Баян-Хонгор аймагт тэрийг зараад явж гин гэж байна. 2000 оноос хойш лиценз цуглуулсан. Тэгээ юу гэж ярьдаг вэ гэхээр зэрэг их хурлын гишүүдэд ч өгөх авилгалыг өгсөн. Аймгийн удирдлагуудад ч өгсөн. Одоо малчтад 200,000 төгрөг өгөө явдаг гэнэ. Авахгүй л одоо ингээ ухлаа. Авах чинь чамаа авахгүй энэ мөнгийг авахгүй байх чинь чамаа авахгүй. Тийм асуудал дээр хүртэл ингээд бүр ингээ нэгдсэн бодлогоор явахгүй бол бүр бүх юм болохоо байлаа шүү гэдгийг илэрхийлэл энэ дэр харагдаж шít. Одоо тэгээд энэ гараад ирж шít. Энэ. Энэ Баян-Хонгор аймгийн Загсам иргэд ирсэн. Нөгөө нэр нь хайччваа нөгөөдөг чинь. Худалдаа хөгжлийн банкны эзэмшлийн компани гэдэг юм. Энэ үуч. Central Asia Mining компани. Малчид бид бүтэн нойртой хонч чадахгүй зов зүдэрч байна. Эцэг өвгдөөс элен зүйн өөх түүх газар нутгаа ухуулж түнхүүлэхгүй гэсэндээ нутгийн иргэд хинээч оролцоогүйгээр хууль бус компани тань үйл ажиллагааг хүчээр зогсоосон. Гэхдээ бүр биш түр хугацаатай. Нутгийн удирдлагууд болон салбарын яамнаас нь газар ухаж алт олборлох зөвшөөрөл олгосон хэмээн компани удирдлагууд даналцж байна. Яг одоо нөгөө элдв учир гişэний яриад байгаа чинь юм гэж байна. Энийг хэлээд байгаа юм. Зөвшөөрлийг авсан дарга нартаа ч ярьсан. Гэхдээ байгалийн баялагын жинхэнэ эзэд нь хий юм бэ? Үндсэн хуулийн дээр хингэж заасан байдаг. Тэгээ энэ усууд бол хамаагүй. Яагаад нутгийн иргэд хүлээн зөвшөөрөхгүй байхад та ухах гэж улаар нь дайрч иргэд малчтын амар тайван байдлыг алдагдуулаад байгаа юм. Та гэж хинлүү хандж байгаа. Худалдаа хөгжлийн банкны захирал Эрдэнэ гэдэг хүн хандж байгаа. Олдоо цагийн дээр байгаа энэ нийтлэл. Энэ сахал хочч Эрдэнэ мэлгээ Загсамын иргэд малчтыг тайван байлгаач гэдэг хүсэлт тавьж шít. Яг энэ уулуурхай асуудалтай холбоотой манай ардын парламент нэвтрүүлгээр хилцүүлэг болоход ардын өрн зохиолч Тангадын галсан гой хэлжсэн шүү дээ. Хадаг бариад хэлсэн шүү дээ. Эрдэнэ үлэх хүн минь ээ. Монгол хүн сайнны өрөөлөөр ингэж хэлт юм аа. Өөрөө намайг алан ядна цааш нь харуулна гэж зүсэн утгатай үг хэлсэн байлээ. Тэрийг чи өвгөн ахын тоохгүй. Зүгээр одоо нутаг улсыг минь амар тайван байлгаж өгөөч ээ гэж хадаг бариад гуйжсэн дүр сүчлэгч гэсэн байж л байгаа шүү дээ. Тэгээ одоо тэрнийхэн төлөө одоо юу гэж Тангадын галсан гойг ална гэж байгаа юм. Тэгсэн гэж өөрөө тэр ардын парламент нэвтрүүлгээр ярьж ил. Чивтэрийн дамт чи бүр юу ч юм шүү. Учиртал баймал байна л да. Иргэд хилээд байна шүү дээ. Хөвсгөлчүүд төмөр зам тавихыг эсэргүүцсэн өнөдр. Энэ иргэд юу ярьж ирэхээр зэрэг бид уул уурхайн төмөр замыг л эсэргүүцэж байгаа юм. Хөвсгөлчүүд битгийг л Монгол зон хөгжлийн төмөр замыг дэмжиж байгаа. Зөвхөн хөгжлийн төмөр зам гэдэг нэрний ард зөвхөн уул уурхайн баялаг зөөх гэж байгаа. Монголд одоо онгон догшин байглаа арай нэг гайгүй авч үлдэж байгаа хөвсгөл нутгийг цөлмөх гэж байгаа бол энийг эсэргүүцнэ. Энэ нэг ийм л юм бодлоо. Ерөөсөө иргэд олон нийтийнхээ үгийг сонсдог, үзэл бодлыг нь үйл ажиллагаанд тусгаж явдаг төрийн тогтолцоо гэдэг юм байхгүй болчихлоо. Яг үнийг хэлэхэд өмнөх засаг нь арай дээр байсан ба шүү дээ. Одоо ингэ бодоход. Сайнтай муутаач байсан иргэдийн үгийг сонсдог байждаг гэдэг ийм хандлага яригдж шүү дээ. Өмнөх засаг гэж өмнөх 12-оос 16 оныг хэлж байгаа. Тэр харчсан намч байсан, хамтарсан засагч байсан. Тэр үед бас ингэтлээ нөхцөл байдалд ордоогүй шүү гэдэг асуудал өнөөдөр яригдлаа шүү дээ. Энэ. Улсын хурлын мөрөгдлийн байнгын ороо. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлт ганц хариу ирдэг.
ийм том асуудал үндэсний хэмжээний язгуур эрх ашиг хөндөгдөж байгаа асуудлыг тавихаар яагаад хариу хэлгээд юм бэ? Яагаад ажлын хэсэг гарч ажилтгүй? Нөгөө Aspire Mining байхгүй. Northern Railways гэдэг охин компани Эрдэнэстээс Хөвсгөл аймгийн Овоотын урхаа цаашлаад хойд хил хүртэл Хятад улсын санхүүжилтээр хууль бусаар төмөр зам тавих гэж байгааг аймгийн иргэд бид эсэргүүцэж байна. Овоотын уурхаа чиглэж байгаа Сэлэн мөрний сав газар нүүрсний зэсийн орд газруудыг Хөвсгөлийн фосфоритын орд нүүрсний судал бүсэд ашигт налтнуудыг ухаж зөөх зорилго агуулж байгаа. Ийм зүйл байж болохгүй. Энэ Aspire Mining-ийн охин компани гаргаж өгөөч гэдэг ийм хүсэлт тавьж байгаа. Иргэд даргаа ядаад ирээл энд нэг хөвлийн урлал хийж нь л эндээс хэтрэхгүй. Чадхан чадлаараа тэмцээд нутаг орондоо ингээд энэ хууль бус ууд уурхай олборлолт ухалт малталтыг чи эсэргүүцгэр зэрэг одоо хит хитэн хүн яг ингээд ийм нөхцөл байдлаас болоо шоронд байж шээ. Багахан хэмжээний их оронч сэтгэл үнэртгийн төдийдл юусоо ялалдаг, дарамтлагдаг ийм тогтолцоо хуулиараа бүр ингээд батлаад авчихсан явж байна л. Тэгээд том төвшөндөө болохоор ямар ч асуудал шийдэгддэг. Засгийн газрын хэрэг газрын дарга Занзан Шатар, Ажна Бат Эрдэнэ 5 толгой транс компани захирал давгдагч нар нүүрсний хулгайн талаар ад түм тайлбарлах ёстой гэсэн гарч. Юу одоо энэ чи хэн үнэн хэн худлаа? Одоо энэ чи сүүлдээ бүр их сонин нөхцөл байдал үүсэж шít. Яасан гэхээр зэрэг Эрдэнэс 5 толгой компани нүүрсний урхаагаас орон нутгийн компани нүүрс хулгайлж байсан тогтоогдсон гэдэг ингэсэн чинь хулгайлж байсан компани асуудал биш хулгайлуулаад байсан Эрдэнэс 5 толгой асуудал мэтэр гараад ирлээ шүү дээ. Эрдэнэс 5 толгой компани тэр үеийн удирдлагуудтай одоо асуудал ярьж эхэлж байна. Та нар яагаад хулгайлуулаад байсан? Ичтэй яг ямар тогтолцоо гэсэн үг вэ? Тэгэхээр бид нар ч нөгөө талдаа яаж ихээр хулгаатайгаа бол эвлэрсэн юм. Чаддаг нь хулгайлж болно гэдэг ийм хэсэг рүү явж байгаа мó гэдэг дүр зураг харагдаж байна. За оюутлогын ажлын хэсгийнхэн идүүх яагаас сударч гөөгөө өдөр байж байгаа. Улсын хурлын даргын хурд өнгөрсөн 3 дугаар сарын 23-нд захирамж гаргасан. Оюутлогын хөрөнгө оруулалтын гэрээний хэрэгжилтийг шалгаж санал дүгнэлт гаргах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан. За дан бочир бол ажлын хэсгийг ахалж байгаа. За тодорхой өсөлтөөр чөлөөлөгдсөн. Тэрвч тав гişүн томилогдоод ажиллаж байгаа. Өнөөдрийг хүртэл энэ ажлын хэсэг нэг ч удаа тайлан тавьг. Урьдчилсан дүгнэлтээ ч мэдүүлээгүй. Маш шуурхай шалгалт хийж байгаа маш их нээлттэй ард иргэдэд танилцуулдаг гэсэн. Энэ шалгалтын дүнг улсын хурал танилцуулахыг ажлын хэсэг захирамжаар даалгасан. Үүнээс хойш 7 сарын хугацаа өнгөрсөн ч ажлын хэсгийнхэн одоо хүртэл санал дүгнэлтээ урьдчилсан байдлаар ч танилцуулаагүй. 7 сар боллоо. 7 сар шалгада урьдчилсан дүгнэлтж байдаг. Ийм сонин. Одоо тэгээд эн чинь ёстой юу гэмээр те. Би дахиад энийг хараад аваараа гэдээ бүр харуулж. Аль болох одоо эн чинь их хурл дотроос илүү их оронч, илүү газар шорооныхоо төлөө тэмцдэг, илүү эдийн засаг нийгмийн мэдлэгтэй боловсралтай гэсэн улсуудыг энэ төр нам бүлэг гэхгүйгээр л оруулсан юм шиг байгаа юм. Ажлын хэсгийн ахлагч нь тэрвч тав. Ажлын хэсэгт улсын хурлын гишүүн Амар Зай, улсын хурлын гишүүн Баасанхүү, улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ, улсын хурлын гишүүн Жавхлан, улсын хурлын гишүүн Нарантуя, улсын хурлын гишүүн Содбаатар, улсын хурлын гишүүн Ундраа ийм гишүүд багтаж байгаа. Нийт 8 гишүүний бүрэлдэхүүн. Бүхэл намын төлөөлөл аль аль нөгөө яригдаад байдаг фракцуудын усуудын ч гэсэн оруулсан. Яагаад 7 сар таг болчих вэ? Ингээл төрийн эрх баригчдад санал өгч энэ эрх ямбий чин эдлүүлсэн ард иргэд чин ард нь ингээл итгэл тасраал хэлж шít. Оо хотлоо юм байна. 7 сар гэдэг чинь одоо тэгээ нудраган дотор бүх юм яваа байлгүй дээ л гэдэг яриачаас хоошилт яваад эхэлдэ шít. Тийм биш бол нэг зүйлийг хэлэх байлгүй. За Twitter дээр ингэж байна. Нэг жиргээч бас баримт өгөхгүй байна гэдэг мэдээлэл өгснөхийн төлөө дүүргийн татвар дээр очиж мэдээлэл өгөх юм гинэ. Хамаг нэр хаяг ажлын газраа хүртэл тоожих юм гинэ л гэж. Ийм хүн сурталтай байж болох юм. Инглиш одоо ямар иргэн нь очиж энд баримтын татвар өгөхгүй байна. Баримтын баримт өгөхгүй байна гэж хэлэх юм бэ. Очоод бүх далан булчиргаагаа тоожиж тэр компаниг нь шалгах ёстой байтал тэр хүнийг шалгаад байгаа юм шиг ийм дүрхтэй. Тэгээд тэр чинь угаасаа тэр баримтыг өгөхгүй байна гэдэг чинь татвараас зугтаж байгаа л хэлбэр үстэй. Нэг ийм төвөгтэй нөхцөл байдал үүссэн юм аа. Энэ би хэлээд байна шүү дээ. Энэ хууль юм аа. Өөр юу ч. Зөвчлөлийн тухай хууль гэж нэг хууль юм аа. Энийг эргүүлэн татаж аваад зас залруулаад сайжруулж оруулж ирэх бол
төрийн түвшээд минь энэ дээр нэг жоох эргэнлэх байлтай. Энэ бол үнэхээр амьдралгүй юм болж байна. Өдөр тутам бидний сонсож байгаа мэдээлэл төр шүү дээ. Нэг залуу зүгээр л Facebook дээр пост оруулсан. Юу гэсэн гэхээр зэрэг 15 удаа манай аймгийн засаг дарга 15 удаа гадаад руу аяллаа. Гэж хэлээд 2 сая төгрөгөөр торгуулах болсон. Өнөөдөр ч сошиалор шуугдсан. Тэр пост оруулсан хүний 2 сая төгрөгөөр торгуулж байгаа үндэслэл нь юу вэ? Нөгөө засаг дарга 15 биш 13 удаа л явсан байж. Ингээл. Тэгээд дахиад нэг засаг дарга зохион байгуулсан арга хэмжээнийхэн дараа ард нь иймэрхүү дүр зурагтаа үлддэг гэж нэг зураг аваад оруулахад дахиад 2 сая. Жишээ нь одоо энэ стандарт хэмжил зүүн газартай холбоотой би дээр нэг баримт ярьжсэн. Ингээл үргэлжлээд фактууд нь гараад идэг. Хэлэхээр л авчиад нэг юм заргач. Ийм зүйлийг ярьсан хүнтэй очоод тэмцэж шүү дээ. Боцсон процедур үйл ажиллагаанд энэ чинь нэг даргатай холбоотой нэг байгууллагатай холбоотой асуудал ярихгүй шүү дээ. Бүхэл бүтэн энэ их орны чинь эрх ашигын асуудал яригдж шүү дээ. Стандартын байгууллага гэж жишээ нь юу вэ? Битээр түрүүн ярьжсэн. Шатхуун нефтийн импортлогчдын бүх шатхуун түгээх станцуудын тэр шатхуун түгээж байгаа түгээгүүрүүдийг стандартын баталгаажуулалт хийдэг ганцхан газар нэ. Яагаад өнөөдөр хүртэл ингээд нэртэй устгаа Сод Монгол түгээгчдэн дутуу шахдаг гэж энэ гомдол явж байгаа юм. Тэнийг юус ойлгох. Одоо энэ дээр үуч Оросоос энэ барилгын халуун хүүтөөс захилгааны тоолуурыг шалгаж баталгаажуулдаг стандарт хэмжилт зүүн газраас ганцхан энэ газраас гэрчлэгээ олгодог. Баталгаажуулалтын гэрчлэгээ нь өөрөө үн цаас байдаг. Гэхдээ энэний чих хэрэгт олбогдоод ийм усууд инглээгээд хариуцлага татагдчихсэн асуудал дэлгэгдэж шít. Өнгөрсөн бүх хугацаанд л яригдлаа шít. Энэ гэрчлэгийг түүнд дардаг тамга тэмдгийг төрдөө тангараг өргөж үнд шударга ажиллах үүрэгтэй стандарт хэмжилт зүүн газрын хэсэг албаагчд үгсэн хувилдаж хуурамчаар үйлцсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын үн цаасыг хуурамчаар үйлчилж байна. Стандартыг баталгаа гаргаж өгч байна. Энэ шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгийн шинжээчийн дүгнэлт стандарт хэмжилт зүүн газрын даргын тушаалаар батлагдсан. Энэ ийм хууль бус үйлдэлчин байх ёстой гэдэг ингэ байж байна. Энийг хэлж байгаа байхгүй. Захиргааны хэмжих хэрэгслийн баталгаажуулалтын гэрчилгээ. Тэгээ энэ навшин тэгээ яадаг гэхээр дээрэс нь дандаа хугацаатай. Байж байгаа л энэ солигдох болдог. Байж байгаа шинжлэгдэх болдог. Төрийн бизнес ч мэдэхгүй нэг байгууллагын бизнес ч мэдэхгүй ийм нөхцөл байдлыг ингээд дэлгэл ярихаар л чамтай ярьдаг газар нь ярь. Дээлбш өгдөн гэдэг. Үндэ бүрстэ утгагүй гэхэд энд утгагүй болчихлоо шүү дээ. Одоо энэ тоолоор баталгаажуулна гэл нэг юм яваад байна. Үгүй харин тий. Тэгээд баталгаажуулчлаа. Үгүй тэр нь 2 жилийн баталгаа хугацаа өглөө гэж байгаа. Тэнгүү жилийн дараа дахиад баталгаажуулаач ээ. Яаж гэхээр нэг ийм стандарт өөрчлөгдсөн л гэдэг. Нэг юм баталгаажуул. Энийг дахиж авчирч баталгаажуул. Тэгээ нөгөө сэлэсэр дуудаж нөгөө тоолороо салгана. Буцаад дуудаж залгуулна. Тэр болгонд нь мөнгө төлбөр. Баталгаажуулахад нь мөнгө. Үгүй тэр чинь баталгаатай л ажиллаад явж л байгаа үст. Энэ бүр үнэн сонингдээд ёстой яамар асуудал ингээл арараасаа баримт 1 2 гэл ингээл энэ байгууллагын хууль бус үйл ажиллагаатай холбоотой факт 2 гэл ингээд түрүүн ямар ч үл ингээл явж исэн сайтаар яваад ах юм одоо ч тийм яа хариуцлага тооцдог энийг наануу цаануу гэж ярьдаг газар байдгүй. Эсвэл та нар би хэлээд байгаа шүү дээ. Хэлмэгдэж байгаа бол ийм тийм учиртай маа гэдэг тайлбар мэдээлэл ирдэг юм. Бүр гайхаад. За энэ жил тогны хөнгөлт үзүүлэх юм уу гэсэн сэтгэл ирсэн. Энэ дээр нэг ийм мэдээлэл байгаа. Шөнийн цахилгааны хөнгөлт 9 сарын 1-ээс хэрэгжинэ л гэж. Цаг магтаан түрүүн битээр яг уншаад өгч ирсэн шүү дээ. Тий. За 11 сарын 1-ээс 4 сарын 1-ний өдөр хүртэл 2019 оны 4 сарын 1-ний хүртэл 21 цагаас өглөөний 6 цаг хүртэл эрчим хүчний төлбөрийг хөнгөлнө л гэж байна. Тий. Тэг болно. Гэхдээ эн чинь сонин бүсчлэлтэй мөлий. Улаанбаатар хот бол 10,000-аас дээш хүн амтаа суурингуудад энэ хөнгөлт орно гэж. За цахилгааны хүчлийн төвшнгөөс шалтгаалаад өөр байгаа. За 220 бол 700 кВт цаг, 380 бол 1500 кВт цаг байх юм аа. За үүнээс дээш гарсан хэрэглээг тухайн хэрэглэгч 50% хөнгөлөлтөд тарифаар тооцож төлнө л гэж. Дээш гарсныг хөнгөлжтүүд юм биш. Би бол энэ цахилгааны шөнийн хөнгөлтөнд өөр итгэдэг. Энэ тийм амьдралгүй яг нэг зарим оператор компаниудын нэг 3G-нүүд үйж идэв шүү дээ. Харин юмыг нэг тодорхойгүй байлгах нэг арга компаниудын дата байдаг шүү дээ. Таны дата хэрэглээ энийг ийм бүхэл өгч дуусаад одоо задгаа хэрэглээрүү шилжлээгээд яаж бодогдоод яаж гараад байгааг нь мэддэхгүй нэг юм явдаг үст. Яг тэр вирус энийг яг тэгж хардаг. Шүн тэглээд байхтал
тэгэлдэггүй байснасаа л өндөр гараад идэг. За тэгээ тэглэх шалтгаан бол энэ байна л да. Удахгүй бас цасан шуурж хүүтэрнэ л гэсэн мэдээлэл явж шүү. 24-нөөс эхлэж ерөнхийдөө Монгол улсын нутаг дэвсгэрээр ингээд цасан шуураад эхлэх юм байна. За Монгол улс маань дампууржээ. Уг нь Монголдо очмоор байдаг гэсэн байна. Сайн байна уу? Сурагчдын амралт 12 дугаар сарын 25-наас 2 дугаар сарын 15 хүртэл амрах санал дэвшүүлсэн. Тэр нь тухайд юу болсон юм болоо гэж. За маргааш шийдвэр гарна гэдэг байгаа тийм. Тэр талаарх мэдээлэл маргааш шийдвэр гарах юм билээ. Тийм, маргааш. Гэхдээ боловсролын яамнаас бол эрүүл мэндийн яамнаас ийм хүсэлт гаргасан. Боловсролын яам нөө байгаль орчны яам мэдэрч хоорондоо хилэлцэж байгаа, ярилцж байгаа юм билээ. Гэхдээ юу гэж гарсан гэхлээр зэрэг сурагчдын амралтыг 60 хоногоор ингэж тогтоож болохгүй. Хамгийн дээдлийнх нь хугацаа 21 хоног байд юм аа. За энэ хугацаа бол нэг удирдлын нэг хичээлийн удирдал бол 21 хоног хамгийн дээдлийн хугацаанд амрах хэрэгтэй байдаг. Энэ бол дэлхийн стандарт. Дэлхий дээр энэ журмыг мөрдөж байгаа. Учир нь юу гэхэлэр зэрэг 9 сарын 1-ээс хойш үдсэн хичээлүүд 2 сарын дараа үзэхэд аль хэдийнэ мартагдсан байдаг гэж. Тэгэхээр ч одоо нөгөө төгсөх шалгалт малгалт энэ тэрэгэл эсвэл дөнгөж цагаан толгойгоо үзсэн хүмүүс энэ төр чинь тэгэл үсгэн мүсгэ мартаад эхлэх нь байна л. За тийм учраас баг энэ шийдвэр маргааш л хариу гарна. Маргааш хариу гарна гэж. Тэгэхдээ энэ бол яг үхлээс илүү үнцэнтэй асуудал биш л дээ. Амнаас илүү асуудал биш дээ ер нь агуулгын хувьд. Яаж шийдэх ёстой энийг эсвэл одоо сар сараар дунд нь бас баг зэрэг орхоорч зохицуулах юм уу? Зохицуулт хийхгүй бол би хэллээ шүү дээ. Утаа арилахгүй болсон найзуудаа. Энтэй ямар ч одоо юу гэдгийг тэмцэж гин гэж байгаа альч засагт бол итгэл дууссан. Одоо ерөөсөө тийм төвчээрийн л хорвоо болчихлоо шүү дээ. За тээврийн цагдаагийн газарт энэ том аврын тээврийн хэрэгсэл болон автобусны дуу тохионд ямар нэг стандарт нэмт гэж байдаг юм болов уу? Байдаг бол тэр хийн сигналуудыг шалгаж хурааж болдоггүй юм болов уу? Галт тэргэнч хотын төвөөр сигналдаж явах юм, хүүхэд төгшөж зочин сандраад явчихал төгөх юм даа л гэсэн байна. За энэ бол үнэ. Нэг хэсэг нийтийн тээврийн хэрэгслүүд чинь нэг ийм сигналтай байсан шүү дээ. Гацсан дээр гарч байгаа хүн амтан урд тойгоор нь явж байгаа машин тэргийг айлгаддаг, зошоодог. Тэгээ энийг чинь уулан зохицуулсан, болиулсан. За одоо эргээл хэрэглэгдээд эхэлсэн байгаа байхгүй. Ялангуяа тэр том аврын тээврийн хэрэгслүүд явдаг. Гудамж, талбай, замаар ийм дуу тохио хэрэглэж байгаа машинууд маш их байна. Энийхээ нэг бас дахиад нэг зэгсэлмээр байна. Энд чинь уул нь хориглогчхон журам нь байгаа үст. Тэгээ манайх бол сигналыг үндсэндээ нэг хил болгож ашиглаад байгаа юм л та. Нэг юм хэрүүлийн хил болгож. Одоо үндсэндээ баг энэ сигналынхаа хинэн баавартаа дугарж байгаараа нэг ялдаг боллоо шүү дээ. Эн чинь ямар ч тийм дүрм журам гой шийдвэрүүд зөндөө гардаг шүү дээ. Хороод бол дотор ингээл харддаг ямар хатан тайван байдал алдагдвал хэрэгжихгүй л да. За нэвтрүүлэг дуусдагч юм байна. Тоолгорыг иргэд биш холбогдох газар нь өөрсдөө ирж баталгаажуулж ивэл яасан юм бэ гэж байна. Ууланд бас тэгдэл баймаар байгаа байхгүй юу? Бид ярьсаар өдөг хитэн нөхдүүд Монголын газар шороог онгочиж байна да гიშгэх газаргүй болох үү дээ гэсэн 76-гийн идэх мөнгө гэдэг чинь бидний бүхний татвараас бүрдэг үстэй наадуул чинь хувьяасаа мөнгө гаргаж байгаа юм шиг л яриад байх юм аа л гэсэн байна. За энэ тээврийн цагдаагийн газар сигнал дуучны хоолой бишээ. Цаг дүрийн өмнө чи өөрөө өмнөгүй юу. За энэ юу ч гэсэн юм бэл. Хөдөө орон нутгийн цэцэрлэг хэдэн хүүхэд авах ёстой юм бэ? Хинтээ аймгийн Жаргалтхан сумын цэцэрлэг 22 хүүхэдтэй оронтой байхгүй гэдэг байх юм аа л гэсэн байна шүү. Стандарт бол 20 л байт юм л 25. За нэвтрүүлгийн цаг дуусчих. За 18 цаг 42 минут бидэнд эфирээс ийм боломжит хугацааг олгосон байна да. Монголын үндэсний бүхий холбоо өнөөдөр бас ээлжид нэг мэдээллийг гаргаж гэхдээ ийм тийм бүхий өргөө энтер гэдэг төрийн бас байгууллагын асуудал байна шүү. Бүгчүүдийнхаа ёс зүй асуудлаар мэдээлэл гаргасан байна лээ. Маргаашийн Монгол коммент дээр би уншиж дуулгая. За баян бүгчүүд бас энэ янз янзын барилгын компаниудын гар хөл болж иргэд олон нийтийн эсрэг явж ийн гэсэн ийм гомдол үндэсний бүхий холбоонд хэрж ийн гин. Тэгээ энэ дээр бас үндэсний бүхий холбоо мэдээлэл гаргацсан байна лээ. Албан ёсны хаягаар нь ороод үзэж болж байгаа. За 5 гараг Монгол коммент нэвтрүүлэг 18 цагт энэ эндэр дээрээс эргэж танд хүрнэ. Нэгдэж нээлсэн санал сэтгэлдээ битсэн ирүүлсэн үзэгч түмэнд баярлалаа. Маргаашийн Монгол комментээр уулзъя. Ураагаа хэл. За. Монгол комментэд нэгдэцгээе. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төлбөр болно. Unitel. Төвс төвлөр тунгалаг Апо Цэвэрос. Biohome Харшил үүсэхгүй Сингапурын эко бүтээгдэхүүнээр гэрээ цэмцэлгээрээ. Чанар технологиор тэргүүлэгч Machimpex хувьцаат компани. Цэр ховхолж уушиг цэвэрлэн зөвгийн балтай коплет сахаргүй Якоб ханятнаас хагцъя Тааламжтай мэдрэмж Итали чанар Dermomid брендийн шампунь 3790 төгрөг сансрын бүх салбараар
За цайгаа ууцгаая. Тэс энэ харилцааны гайхалтай эхлэл. Та Candy Pay application-ээр 2000 кэндигээр Land Cruiser 299.4% хямдруулж авах уран шуулалд оролцож цахим мөнгө